Үзэгч та бүхэндээ шинэ он, шинэ жилийн баярын мэндийг айгам халуунд шинэ оноо угтах гэж байгаа бидний зүгээс хүргэж байна. Энд цасан хүн бус шарсан махны үнэр гэрлэн чимэглэл баярын уур амьсгалыг бүтээдэг. Монголын бас Европын цастай шинэ жилээс ялгаатай тул 19 дугаар зуунаас эхлэн хүмүүс Aussie Style New Year хэмээж гадаа мах шарж тэмдэглэх соёл тогтсон байдаг. Өөрөөр хэлбэл бид Aussie Style-ийн шинэ жил тэмдэглэхээр замын уртад гараад байгаа нь. Хуушуур онц юм байна. Веган хуушуур. За, бид нар шинэ жилийн дугаараа хийх гээд Hunter Valley руу явж байна. Өнгөрсөн жилийн шинэ жилийн дугаараас Hunter Valley-д болсон. Тэгээд энэ удаагийн дугаар бол бас Hunter Valley бол яалчгүй бас шинэ жилийн уур амьсгалтай зохицсон газар. Виноны яардууд ихтэй байдаг. За, тэнд бол бас нэг гэрлийн шоу болдог. Гол нь тэрийг нь өмнө жил бид үзэж амжаагүй учраас энэ жил бас үзэх гээд та бүгдийг үзүүлэх гээд ингээ явж байна. За, манай машины crew. Хай, Болдоо. Зэндэ. Зоржоо. Хай хай хай. За, нэлээд ачаа ихтэй явж байна. Австрали улс нь цагийн бүсийн хувьд дэлхийн олон улсаас өмнө шинэ жилийг угтдаг. Тиймээс Харбор гүүрийн дээрээс буудах салютыг дэлхийн шинэ жилийн эхлэл гэж ард иргэд нь ярьцгаадаг. Тус шоунд NSW мужаас жил бүр 5-аас 7 сая доллар зарцуулдаг байна. За, виноны тариалангууд байна даа. За, кемплэх газраа ирчлээ дээ. Өнгөрсөн жилийн газар байна те. Гоё гоё гоё. Энэ бол гоё газар аа ялч. За, 50 дажгүй юу? Дажгүй, сайн явцгааж. Сайн явж ирлээ. Янз нь. Янз янз. Та чи замд өрсөлдөнө гэсэн 6 минут гэж цуг орж ирж байгаа. Харин яг цаг орж ирлээ. Бид замдаа бас зогссон зогссон. Зогссон. Замдаа зогсоод янз янзын юм хийлээ. За, өнөөдөр чи сайхан салхитай байх шүү. Таахан юу майхан саваа. Модон сүүдэрлүү. Тэгээ энэ сүүдэрлүүгээр очие. Тийм ээ. Эндээ гал мадад. За, одоо тэгээд энд чинь майхан саваа бариад отгоо засан шүү дээ. Хөдөлмөр их байна. Монголчууд эрт дээр үеэс нүүдлэн аялаж тал нутгийн уудам тэнгэртэй хамт амьдарч ирсэн ард түмэн. Салхи татуулсан хөх талд морьтой хүн зогсоод амрах мөч ирвэл газар дэлхий хаана ч байсан тэдэнд гэрээ барих, майхнаа босгох гэдэг бол асуудал биш. Амьдралын нэгэн хэв шинж, өв соёл, гарамгай чадвар юм. Зөндөө. Юугаа гаргаад хөгжмөө гаргаад хөгжим тавьчих бас арай эрч хүчтэй шүү дээ. Майхан болчихсон сайхан өвчний авиргаар. Аа. Цуун гэж байна. За. Гоё гоё. Янз сайхан. Ойхонд дуртай эцтэй. Оо, дуртай байлгүй. Ойх бол идэн шүү дээ. Манай Боодог бойсын Боодог бойсын мастер залуу маань яасан хоолоо хийх гээл байна. Тий. Чи үсээ яатсан юм бэ? Золжин шар юм болсон. Одоо энэ чинь засуулахаар гоё болно. Доороос нь ингээд гоё хар болно. Чи үсчин байсан юм шүү дээ. Гөө. А энийг залгаж гинтэй. Энийг Яг энийг Энэ хоёрыг Аа, окей нэг. Өнөөдөр манай нэг 6-ын туслах тогооч Болдоо гэдэг маань ажлын шалтгаанаас болоод ирж чадсангүй. Тэгээд яг ч аргагүй. Аа, манай олон Болдоо байгаа шүү дээ. Яг айл Болдоо? Нөгөө нэг самар Болдоо. <laughs> Заавал тэр нийлүүлэх гэ тэ. Нөгөө самар хушны самар тий. Хушны самар. Энд эрүүл мэндэд сайн гэсэн. Эрүүл мэндэд их сайн гэсэн. Жоо цөв хийж юм. Өвчин Янз янз. Гоё. Өөх мах нь алгасан. Янзын мах байна даа. Энэ мах зөргөө гэдэг хүний мах мөн үү? Тийм, мах зөргөөгийн өвчний мах. Аа, за. Ээ, за. Сарвчаа барьчлаа. Янзын биш те. Одоо ширээ. Ширээг. Ширээ хэрэгтэй байна. Хамгийн түрүүнд. Энэ яг п ширээ засах юм уу яах юм? Ямар ширээ засах вэ? Надад бол 5 сая ширээ байна. Эсвэл босоо хүлээ авалттай зохицуулах юм уу? Нэг ширээн дээр бүгдийг өрж тавьж байгаад. Энэ маань хөөрхөн бас хөөрхөн. Өөрөө Өнгөрхөн. Ээ. Манайхан чи хайцгүй ингээ хүн болгон ингээд өөр өөр юм гэсэн хариуцсан юмтай. Үүрэг. Тэгээд тэрийг Гяс бөөндөө хэлцүүлээд. А наад чи одоо манай нөгөө шоуны одоо ганц гэрэлтүүлэг юм байгаа юм шүү дээ. Өндөр нам маань хараа. Энэ удаа манай Сиднейд байдаг Азар гээд оффроуд клуб байдаг. Биднээс тусдаа бас дан вранглертэй залуучуудын Азар клубын маань админ залуу энэ удаагийн бидний шинэ жилийн дугаарт нэгдэж байгаа. Баярлалаа. Ер нь туршлагатай хүмүүс ингээл нэмэгдээл байна, тийм ээ. Энэ клуб бас олуулаа. Тэгээд цаашаа гоё хамтраад. Танай клуб чи одоо хэдүүлээ? Магш одоо хэдүүлээ байлаа. 5 6 л байсан. Одоо цөөрсөн вранглертэй хүмүүс нь вранглерээ зараад трактортай болсон. Тэгээд одоо Adventure клубийнхэнтэй хамт явж байгаад баяртай байна. Нэг өдрийг ч гэсэн хэдүүлээ сайхан тий. Хобби нэг залуучуудаараа сайхан. Ер нь танай пэйж чи хэдэн дагах штэ. За мэдэхгүй хэд юм бэ? Илүү олон дарга гарсан шүү. 4 500 байгаа. Одоо Сиднейгийн ер нь анхдагч спортын оффроуд сонирхчдын клуб. Энэ хэд яг нэг чимээгүй явдаг. Бичлэг мичлэгийн тренинг хийгээд Яг найзуудаараа нийлээд найзуудаараа явбал зүгээр. Хас гэсэн гоё дугаартай. За сайхан машинтай. За зэрлэгийн залуучуудаа баярлалаа. Азрах гэж. Азрах тий. Зэрлэг гээд нөгөө Монголын юутай андаа шүү дээ. За номер нь юу яасан гэнэ хас. Аа за. Хөгжлийн алтан сан. Хас гэдэг номертой. Энд чинь бас цэвэрхгүй юу зөвшөөрдөг юм байна шүү дээ. Дан үсэг байж болд юм биш те. Энэтэд дугаарлалт нь Чи зүгээр бат дэлгэрээ явж болно. А болох уу? Б гэж ганцхан Б гэж болно. За. Хүмүүг байж. Үнэн үү гэдэг. Яасан миний хандан гэрээсэд байгаа юм уу? Тэгж штэ. Чи бас мастераа түрээслүүлнэ гэсэн юм уу? Түрээслүүлнэ. Энэ марк байна. Энийг тэр зур майхан дотор. Тэгдэг. Чинийх чи дээр ганц юу юм шүү. Bedroom биш юм уу? Ганц bedroom шүү дээ. Ганц bedroom юм. Share хүн авна. Share авах юм уу? Share хүн авна. Олдох нь уу? Аа олдчих уу. Гар мянган амт хийж чи. Ор хоронгүй өчнөөн амт юм шүү дээ. Ор хоронгүй гэж чи. Ээ за шинэ жил болж байна ёолкны гэрэл. Наац нараар О тийм үү? Цэнгэлж бай. Тэгээ тэгээ. Нарны туяагаар цэнэглэдэг. Гоё юм. Тэр чи энэ чинь сураагүй болохоор шууд орч. Жоох ийш. Ингээд дагаа. За манай хийлтийн цех. Хэдийг өдрийн норм хэд вэ? Өдөр нэг ийм боодол дотроо 12 ширхэгтэй юм байна. Хүн болгон 12 ширхэгтэй. Цагийн үнэлгээ дөө. Цагийн үнэлгээ одоогоор үнэлгээ нь гараагүй л байна. Одоо хэр хүч орохоос шалтгаална байна. Хэр ажиллагаатай байсан уу? А за. Тэгээд унтах шүү дээ. Уг нартай ч ярь унтчмаар юм шүү дээ. Та намайг авч унтах юм уу? Дүүн сайн байна. Чи ер нь яаж сайн байх вэ? Чи нэг надад гоё. Би сайн байна. Юундаа сайн байх юм? Яаж сайн байхыг надад нэг гоё тайлбарлаад. Гоё. Тань таяр майхал ягаанаар үлээг заяа. Ягаан юм. Шаармаар. Та хоёр ч ёстой майхан цайхан дотор шаармаар үлээгээд их гоё байх шүү дээ. Оо, чи юу гаргаад ирэв гэж. Юу байна вэ? Иш болохгүй болоо. Хиймээр юм байна. Бамбалцгаар байна даа. Аа. За, юм хөгжнөө гэж. Технологи. Жиргэн шийдсэн биз дээ. Энэ өөрхөө хийж тоохгүй шүү. Та би Ой. Энд аятайх юм шүү дээ. Энд чи байнгын хамт зулдсан явж явах ёстой юм шүү. Арай л том юм. Наа чи одоо яадаг гэж юм бэ? Тий. А тий, нөө дуслан систем шиг байгаа сте. Дусал залгуулсан юм уу? Нөө яг энэ янз бүрийн дуслан систем байна. За, манай намын одоо энэ тэргүүний одоо авах зүйлсийн нэг л яг энэ болж таарлаа шүү. За, энэ нэг сони хэд байна. За, сэгсэр ямар аймар. За, сэгсрэлт явах гэж байна уу? Ээ за. Цөв ажиллагаа инхүү. Яаж чинь халж гэнэ үү? Аа яа яа. За, одоо Ээ янзтай. Янз юм. Янз янз. Зүгээр үнэр нь бол зүгээр хаг. Наа чинь бараг нөө тогоон орох гэж юу гэдэг лээ. Жимби. Жимбитэй цөв юм биш үү бараг тэгж л харагдаж шүү дээ. Янз. Солиотой хийддэг болчихсон юм шүү би чи аа. Тийм байж шүү дээ. Ганаа болдоо хэрэг бол. Солиотой солиотой маань. Ийм цөв чи солиотой хийхгүй рүү ямар цөв солиотой гэх юм бэ гэж. Ганган байна, ганган байна. Жоон түлхэхэд байвал гоё те. Тийм шүү дээ. Гурил мөрлөн гоё түлэгдсэн байдаг шүү дээ. Тэгвэл гоё. Гурил нь янзын гоё гурил байна. Тийм байна. За, бүгдд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Adventure Journey влогийн энэ жилийн отгон дугаар, сүүлийн дугаар, 13 дахь дугаар маань шинэ жилийн дугаар, special дугаар Hunter Valley Garden ирсэн. Шинэ жилийн юу үзүүлэх зорилгоор, тэгээ дээрэс нь бидэнд одоо camping хийх арайдаа ирээд camping аа барьчаад майхан руугаа бүгд setup хийж одоо ингээд нээлтээ хийж байна. Энэ жилийн дугаар дээр энэ дугаар дээр шинээр манай Сидней дэх оффроад клубын анхдагч Азраг клубын админ Тайвнаа. Тэгээд Болдоо, Доржоо, Нимка, Уугнаа, Цэндэ, Төрөө, Болдоо, Болдоонууд ихтэй явж байгаа. Зөндөө манай өнөөдрийн special хоолны боодог торгуул болдоо шиг боодог хийх юм гэсэн. Тэгээд өнөөдөр ингээ бүх юм setup хийчихэд одоо ингээд үйл ажиллагаанд орохоор бэлдээ байж байна бид. За 2026 онд шинэ жилийн special дугаар гэж явах юм уу, юу гэж явах юм? Шинэ жилийн дугаартаа бид нар за балардгийн юм байна. Таг болдог юм. Snow God энэ. Сая ярьснаа яриас Австралийн тэнгэр мэнгэр яана гэдэг. Мартсан юм уу? Үгүй солиорой те. Зүгээр сандарч байхгүй юу та, гэнэт сая ингээ маа маа гээд гацаж байлаа гин бодоогүй байж байгаа авчихгүй та. Сандраад байгаа юм уу? За тэгээд залуучууд сайхан өдөр уулзаж цуглаа. Бид нарыг Австралийн хөх тэнгэр ивээх болтугай, алтан шар зам маань өлзийтэй байх болтугай. Тэгээд шинэ оны мэнд хүргэе. 26 онд Захиалсан юм шиг засан будран ордоо багчууд баярлан ёлкоо засаан бэлэг бэлгийн дээр аль вахта дансаа найзуудтайгаа хамт асуудлуудаа март. Найзуудтайгаа хамт асуудлуудаа март. Гал төлөвлөхгүй гэнэ. Хайран гал, хайран гал ингээ унтраач байгаа юм тий. Эндхийн нөгөө офицерууд нь ирээд Яаж мэдээд report хийж Энэ утаа гараад шууд утаанаас харцаж байгаа юм да. За юу байлаа? Газан дээрээ төмөр сеткээ тавьж байгаад газан дээрээ тавьдаг. Төмөр сетк хаана бол юм бэ? Энэ дуг нь өнгөрсөн жил болж исэн шүү дээ. Энэ жил одоо яач вэ? Хуурай шил хэрэгтэй байна гэнэ. Аа. Бороо орчвол тэгэл гайгүй юм байна л та. Аль манайхан юм хумаа уншаад бороо мороо оруулах та. Түрүүн тэр нэг андуу сургууль сурдаг хүн байгаа юм шүү. За ингээд чулуугаа халаагаад сайхан яг гоё бэлэн болоо хийжсэн чи. Одоо доош хуцаа. Эндхийн кемпингийн офицерууд ирээд юугаа чулуугаа унтраа гинэ. Галаа унтраа гэж. Тэгээ яг өнөөдөр ойрын хэд хоногийн хувьд бол энд жоохон хуурай шалттай байгаа учраас та бүхэн харж байгаа юм хөлс мөлс тийм шаралцсан. Тийм учраас ингээд ерөнхийдөө бол ил гал түрхийг бол хориглосон юм байна. За ингээд Монголын маань далбаа. За номоо уншсан шүү, бороо тусалж гинөө. Э тусалж байна. Тэр. За дөнгөж одоо номоо уншсан, одоо тэгээд уншаал шууд бороо орууллаа шүү дээ. Өнөөдрийн энэ гал мал асах үйлдвэрийг нийтээр нь хаачихсан гэж. Юу маргааш хүртэл үргэлжлэнэ биш. Энэ салхи чинь маргааш л намдах юм байна. Тэгээд маргааш өглөө энэ салхи намдах хүртэл бол гал төлөвлөхгүй гэж журам гарсан. Аа за. Тэгээ энэ бид нар нөгөө camp ground руу орохоос өмнө ийм нөгөө гал түлэхийг хориглосон ийм электрон sign байдаг шүү дээ. Хэрвээ тэр нь асцсан байх юм бол гал түлж болохгүй юм. А тэр нь асаагүй байх юм бол болно. Бидэд анзаараагүй ороод. Анзаараагүй намайг орж ирэхэд асцсан байсан. Би харсан. Тэгээд над ганц хорхогны чулуу асаахад гайгүй байлгүй дээ гэсэн чинь ингээд хүмүүс ирээд. Өнөөдөр тэгэхээр одоо шөнийн одоо ил галын дэргэд одоо суух маань жоохон л худлаа болоо явчих шиг боллоо даа. Ээ хайр хайр. Энэ гадаа юудгүй байдлыг бол аймаар сахидаг. Яагаад гэхээр аягүй их ийм мод ихтэй, хуурайшил ихтэй, хал одоо зуны үлдэгдэл аягүй их халдаг. 20 онд яалаа та тий. 19 он. 19 лөө? 19 онд чинь бас нэлээд юм болчих тий. Зүгээр Австрали даяараа бас тэгээд көмөр өртөөд Өнөөдрийн манусын үйл ажиллагаанд нөлөөтэй байгаа ч гэсэн ер нь нийтээр аюулгүй байхад төлөө. Тийм ээ. За, иймэрхүү л camping бол да. Хэрэг гарахгүй ш. Наад дээр чулуу ална уу асуудалгүй. Асуудалгүй. За, караоке бол ерөнхийдөө бол биелээ. За, энэ JBL-ийн Party Encore гэдэг энийг одоо хоёрыг хооронд нь холбочихсон байгаа. За, ингээ хоёр холбоцсон. За, ингээ караоке тоног төхөөрөмж маань байж байна. Гэрийн караоке. За, тэгээд миктэй тэгэл одоо янзын шүү дээ. За, бороо ороод эхэлсэн шүү. Гоё гоё. Онцлогтой онцлогтой. Далай ямар халуун байна наашаараа. Орой гэрээс гараа үүр цайхад хайраа. Өглөө сэрэн шаартай. Энэ гэхдээ удахгүй бороо байна дөө. Найз нартай халуун нар шаарна. Үгзэг гуй гарна. Хөлийн хуруу харна. Сингэлээ зарна. Хотын зам хоосон. Натаа бороо. Удахгүй. Энэ бол удахгүй. Тэглээ. Тийм биш хүмүүс гоё улаан болгочих юм. Уг нэг цагийн дараа ирсэн бол ядаж те. За яах вэ яах. Өөрөө энэ инженер наран дээр шүн буу. Зөө зөө. За, эднийх ч одоо галаа унтраачихсан баг ч одоо давхиж хүрч ирээд. Яг эхний нөгөө нэг өргөдлийн дагуу. Эхний өргөдлийн дагуу тий. За, сая харчаад ингээ гайгүй яваад өгч биш болж чинь тий. Аа, манайх ч бас нүдэн дээр нь бас гал мал унтраана. Ёстой шүү дээ залуу. Яваад Okay. 1.1. За, газан дээр ч халаалахгүй гэнэ дээ. Газан дээр ч одоо Газан дээр ч халаалахгүй гэж. Шинэ удаа хоёр. No, just stop, just stop, just stop. Okay. Just walk, stand away. I'll talk to you in a minute, okay? Just leave it for a minute, please. Truck 9, Here at 1512. Okay. Just Okay. stop for a minute, please, okay? So, all right. The signs as you come into the park, no fires. Okay. This wind, really bad today, humidity really bad. Goes in there, I'll be 2 weeks. The helicopters cost thousands of dollars. So, no fires today, no fires tomorrow. No making flame in the open. Nothing. No fires today, no fires tomorrow, no fires Monday. So I need you to get these coals out there now. Гал унтраах машин жишээ те. Янз юм те. Ингэж л байх хэрэгтэй юм байгаа юм л да. Тэгж иж л эрсдэлээс хамгаалагдана. Бас хамаагүй бичлэг хийж болохгүй болохоор би бас яг нуугдас хийгээд ингэ бичлэг хийгээд байна. Sorry, but there's no fires allowed. You understand? No, it's not fire. What? No, it's just wrong. No naked flame in the open. I'm putting water on over. I'm sorry, there's no fire allowed today. Simple as that. You move your gas, take your gas, put your gas away. You're not going to be using gas today either. Okay. Nothing at all. За хэвээ дөрөв тав машин ирээ зүгээр сүртэй сүртэй. Off that I'm gonna do. Put water on this campfire over here at the front. Front as well. The fire over there as well. And we get move this away. Дээлээ дээлээ. And then we'll get this one here as well. All these hot coals. What are these for? Oh, they're lights. Oh, no. Тайлбар сонсохгүй шууд ээ. Угаасаа ойлгомжтой. No gas, no naked flame. I don't. It's not my problem. You go to the shop. There's no campfire. 5 days a day. За, боодог ажиллагаа файлт юм биш үү? Okay, we good? Fine. You good? Oh, no. Good. I'm very sorry. I'm sorry, but yeah, but these are no. It's okay, but you understand now. I'm sorry, we don't make the rules up. This is we're chasing fires out here at the moment. As you see, there's several helicopters, there's fires everywhere. Авах болов? Obviously, we don't need more fire. Okay. So talk to fire ban, there's signs out there. Just check before you light a fire. Okay. I'm sorry. You're ruining your camp trip and everything. Бараг эдгээр шийдвэл зүгээр юм шиг. Энийг гаргасан үед бид нар ойлгож байна. Barbecue up at the state park Radio. At the electric barbecue place. Тэр fine чинь 1000 доллар. Одоо хуухлах юм бол утаа бол ална шүү. Идлээ шүү гэдэг. Хуухлах бол утаа аймар хөө гэж юу. А шөнө 2 3 удаа ирж үзэх юм байна те. Орой угаасаа энэ хавиар байнга яаж байгаа гэнэ. Энэ хойдлын хоёр дахь уулны арын хэсэг дээр гал гарчихсан байгаа гэнэ. Аа. Тийм учраас юу яаж ийн гэнэ. Манайхаар Багатангийн ямад гал гарчихсан. Баруун салаач. Тэгээ шөнө бол яг гоо тэгээд бид нар боодыг хийхгүй бол Энэ тоглоомын талбай биш үү? Энэ дээр нөгөө тэнд юу цахилгаан халдаг юу байгаа гэж шүү дээ. Тэр дээр тийм. Зэрэг. Энд хоолны газар байгаа тийш очиж идээд байгаа. Бидний асуудал Шок байгаа гэж. Өөрсдөө. Тэгэн л те. Тэгээд тэр аннексын дотор газ хийж байгаа энд газ хийх ямар ялгаатай юм чи. Ингэж. За хоолгүй болсон. Хэдэн хужаа нэр гэсэн гоё Энэ энэ хавиар гал гарчихсан байгаа бол уусаа тэгнэ. Тэгэн л те. Ай наадах чинь озон шаал он. Тэгээ хууль бол хууль, дүрэм бол дүрэм юм да. Шаачаараа гээд тэгээд яваад. Тэгээд яваад. Тийм. Одоо манай Тэр зөрүү бол тодорхой. Тийм, зөрүү бол аймар. Зөрүү бол аймар гарч байгаа. Жинхэнэ могойн. Бүр харагдахааргүй газар байгаа. Бид чи энэ хүүхэндээ зөвхөн энэ замаа дагаад явж байгаа. За тэгвэл угаасаа газ гаргалгаа тэр юм бол босч явъя л да. 3 4 англи хэлтэй. Манай Монгол улс байна. Тэгэл янз янзын санал санаачлаг гарч л байна. Тийм шүү дээ. Зоригооны хоёр хэлтэй нь гурвуулаа явахгүй да. Скриншот аваад. Хамгийн наадны бараг энэ дэлгүүрээс асуухад ч мэднэ шүү дээ. Сум. Яг гоо энэ ойр явах гэсэн л те. Тийм сумал юм чинь дотроо би Өнгөрсөн жилийнхдээ бол яг хажуухан амьдардаг л гэдсэн. Тэр нөхөр бол ямар ч асуудалгүй зохицуулж өгөн л дөө. Бас том биетэй залуу байсан шүү. Том биетэй, том биетэй. Эндхийн жинхэнэ ковбой нөхөр байлаа шүү. Дэлгүүрээс асуух. Харин тэгээ. Би дэлгүүрийнхэн бараг зургийг нь харуул мэднэ шүү. Харин тий. За хөдөл хөдөл. 5 цаг явдаг юм биш үү? За ямар удаа чи шүү. За сайн байцгаана. За сайн үжирэн. Сайн үжирлээ. Йоо, Ямар удаа юм биш. ганцаараа нааш явсан чинь. 5 цаг явах гэж ганцаараа Боог ирв. Чи яагаад осолж ирсэн? Чи ганцаар ирж байгаа юм. Би ганцаараа Нөгөө чи айцсан. нөгөө чи. Чамны явсан. Чамайг тосгох ийш машинууд явсан шүү дээ. Өө чаваас явсан юм. Үгүй чи одоо улаан хивсээ авсан биз дээ тэ. Өдөр чи үлийн үрэл найр хөгжмөө аваад Лид үү? Лид Зөв шүү дээ. Огны уу захиагүй шүү дээ. Огны уу захих юм уу, захих юм уу, захих юм уу гэж. Сүүл залгаад хэлсэн шүү дээ. Аа? Биш энэ юун хөзөр тоглох гээд байгаа юм бэ? Аа энэ дэлгүүр рүү явах уу гэж байна. Одоо Дэлгүүр явах юугаа сонгож байгаа юм байна Аа тий. Хэн хамт богит хамт явах вэ? За За сонгороо. За баяр. тэ. За. За ингэ явчих. За. За энийг авъя та. За улаан авсан явах юм уу те? Улаан авах нь явах юм тэ. Ой ой ой. Зурлаа шүү. Ее! Зурлаас явъя гэж хэлээд улаан шаасан. За явъя явъя. Боддоо бүр олж ирээ. Олж ирэхгүй бол яах вүлээ өксөө энэ ажиллахгүй шүү дээ. Тийм байна. Тийм. Юу болчихваа? Ой нөгөө уртасгагчинд явах га сугалсан. Тэгээ би хожигчлоо. За тавуулнаа шүү дээ жинхэнэ давмгаараа. Энийг ажиллуулахын тулд ийшээ холдуулна да. Та нар намайг залриулж байгаа тийм. Машинаас хурдан боддоо чи юу? За амжилт манайхаа. Эй за Болдоо юу байна? За та явсаар байгаад ажиллачаад Ажиллаад дуусгачихлаа. Бас нэг юм ахалж байгаа болохоор очиж өөрөө байж байгаа. Аа бас хариуцлагатай байхгүй бол одоо бас оны сүүл өгцөн бас ажил ер нь бол аль аль нэгтэй л байцгаа байгаа шүү. Хүн багатай явж байж өөрөө хагас өдөр явлаа гэхээр бас болохгүй байна. Тэгэхдээ ямар ч байсан ирлээ. Тий. За бид хоёр одоо юунд явж байгаа вэ? Уртасгачинд явж кранк идэхгүй явж байна. Уртасгач маань нөгөө Honda мотор маань яг хажуу дуугарах гээд болдгоо. Honda мотороо нэлээд цаашлуулахын тулд уртасгагч хэрэгтэй. Тэгээ бас олоол болохоор аль аль нь санасангүй. Тэгээд одоо уул нь хүмүүсийн машинд явж идэв. Явж идэг юм да тий. Тэгээ ямар ч байсан нэг 20 минутын зайтай газар location байна. Одоо тийш явбал ямар ч байсан уртасгачаа авч одоо оройныхоо дуу хооронд одоо бэлдье да гэж. Далай ямар халуун байна наад шараа. Орой гэрээс гараа үүр цайхад хайраа. Өглөө сэрэн шаартай 100 цаг дуртай. Удгаараа заартай найз нартай. Халуун нар шарна үгзэг гуй гарна. Хөлийн хуруу харна синглээ зарна. Хотын зам хоос. За байгаасай байдаг да. Байна уу? И яана. Бид нар чинь 20 минутын газар гэсэн чинь бараг 50 минутын газар ирчээд байдаг. Энэ скол ахуйн дэлгүүр мэлгүүр байд юм болов уу? Аа. Тэгээ. Сүүлийн ганц нь Аа? Юмд ороос олж шít. Яа, ёндоо. Сүүлийн ганц. Биш нааш гэхдээ ганцхан юм шүү дээ. Мөн шүү дээ, энэ мөн. Энэ чинь юу гэдэг. Одоо надад машинд нэг байгаа юм чинь. Хоёр л хэрэгтэй гэж дээ. А тий. Гэхдээ үүсгэр чи хоёр гаралттай тий. Тий. А хоёр гаралтгүй байсан ч гэсэн энийг хийжээд энийг араас нь дахиад хийж болох юм байна. А болох уу? За ямар ч байсан хоёр л юу холбогдох хэвээр гэж чинь. Чамд нэг лед байгаа тий. За ашгүй. Ээ ч тэгсэн байлгүй. Ганц сүүлийн ганц үлдсэн. За энэний төлөө 40 50 юу явуулаа шүү дээ. За болоо ашгүй. Юм доороос оллоо шүү дээ. Бүр холдуулж байгаа доо. Энэ хараа. Энэ А энд бас юу юм? Нэг салаалагч биш үү? Тийм ээ. Шилжүүлэгч. Тийм. Ямар азтай тий. Азтай. Тэгвээс одоо наа чи байхгүйсэн бол тэгэл дууссан шүү дээ. Одоо өөр тийшээ хаашаа явах юм. Ай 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 ай. Хаасан гоё юм бэ. Ай ай ай, ёстой гоё. Одоо ингээд ассан. Энэ шөнө бол бүр гоё яасан. Аа за. Энэ минь ч гоё яасан. Оо за хурдан орой болоосой. Merry Christmas. Happy New Year. За ингээд орох юм биз дээ. За ингэж ороод за баярын ширээ бол засагдсан байдалтай байж байна. За энд бол яг хаа чамар хайр байж байна. Тэгээд сайхан цомхой яг шинэ жилийн ширээ. Нөгөө караоке бүх юм билээ. Нөө сайхан лав 2026. Аа нэг иймэрхүү юм болоод байна да. Ширээ ширээг нь хоогаад. Ээ энэ яасан хөөрхөн юм бэ? Энэ дарга марга. Юу вэ? Юу вэ? Айраг юм уу? Хаа холоос гэж тэ. Хаа холоос айраг авчирсан. За. Шинэ жилээс бас айрагтайгаа ялчгүй монголчууд байгаа юм да тэгэхэд. За. Данг. Данг. Янз нь уу? А? Гоё гоё гоё. Гоё гоё гоё. Үүнээс илүү гоё юм гэж юу байх вэ? За манай буудагны багийнхан ямар ч байсан боодгоо аргалаад нэг болгоод ямар ч байсан хүрээд ирсэн юм шиг байна. За бид бүхэн бол Хантер Валлигийн нөгөө гэрлийн шоу гэдэг байгаа тийшээ яг одоо явж байна. Яг бидний кампусаас нэг 15 минутын зайтай газар болж байгаа юм байна. Тэгээ одоо влогийн хамгийн хоёр бэби дүү нарыг аваа явж байна. Одоо гэрлийн шоу үзүүлэх гээд. Үзээгүй. Үзээгүй одоо хоёр хамгийн нөгөө нас балчир хоёроогоо үзүүлэх гээд одоо аваад явж байна да. Тэ бол та бид. Тэ. Тэгээ одоо ч нэг гэрлийн шоу үзүүлж нэг жоохон хүүхэд насаар нь жоохон аялуулъя да гэж. Тэг ингээ бас юм үзчихэд ирье та. Үзийгээ салахгүй юм гэж. Тий. Тэр оронд манай караоке мараоке бүх юм ерөнхийдөө жинтэн болсон. Тэгээд одоо яг үндсэн үйл ажиллагаа эхэлнэ гэж. За ийм сайхан газараар явж байна да. Hunter Valley Garden-ы Christmas гэрлийн шоу нь 4.5 саяас дээш гэрлээр тохижуулдаг. Австралийн зүүн эргийн хамгийн том гэрлийн шоуны нэг гэж тооцогддог. Энэ шоу нь 11-р сарын эхнээс 1-р сарын сүүл хүртэл явагддаг. Шоуны 3.2 га талбайд гэрэл түлэг болон тоглоом, тоглолт, хоол унд зэрэг үйлчилгээ явуулдаг. Жил бүр 300 мянга гаруй зочид хүлээж авдаг. Энэ жилийн онцлох үзүр нь Ho Ho Harvest, Merry Meadow, Shimmering Falls зэрэг үзүрүүд байлаа. Энэ бүр гал түлээд бүр жигтэйхэн юм болж байна. Барьцээ, барьцээ, барьцээ. Энэ гал түлээд бид нар ой модон Мэдэгдээ ой. Гал түлээд байгаа. Яа чи болж байна. Бүр аймар гал. Аа нөгөөдгийг дуудчих. Шууд очиод дуудчих. За боолог ажиллагаа эхэллээ. Гал түлэх боломжгүй болсон ч эр хүний долоон мэхээ ашиглаж баярын ширээний гол цог болох хонины боодгоо бэлэн болгоод ирсэн. Гоё гоё. Нэр сурлаж байгаа гэж байгаа шүү дээ. Сурлана гэж байгаа шүү дээ. Аа энийг нэг баавартай иддэг хүн голголмоор байна. За манай Зоригоо. За Зоригоо. Пү. Зөөл байна. Нэстэ маяг. Барбекю. Маяг, маяг, маяг. Майк. Миний хувьд бол дэлхийн шилдэг барбекю. Юу вэ? Энэ Хуухад дээр. ингээд задлж. За хуухад дээр, хуухад дээр. Харахад юу юм? Хуухад дээр. Зүгээр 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 наач ч ёстой гоё шүү. Хуухад дээр. Энэ амт мамт яа гээд байгаа юм бэ? За манайх гэрэл халуун. А энийг ингэж энийг энэ талд нь тавьчих. Энд нэг тавг тавьчих. За хоёр тал руу ингээд хуваагаа шидчих. Заавал өмнө. Уулаа сайхан задлах юм уу гурдах юм уу? Зүгээр зүгээр зүгээр. Шүлэн шүлэн. Шүл нь өөр газар байгаа. Аа шүү. Хуух ёстой гоё зөөл өржээ. Вау. Аа нэг амсч тийм. Амтсан. Уул нь нөө нэг галын янз бүрийн юм байхгүйсэн энд хийх ус тий. Хажуу авирганыхаа цуглуулад. Яра. Тү. Янз юм байна. Өөрөө дуунаа халдсан. Би. Юунд манайхаас. Нөгөө нэг групп дээр нэг 2 3 явж чадаагүй дуракууд байгаа штэ. Тэд нарт үзүүлээч энийг. Аа. Гиц мэс нүвдсэн үү? Тэ. Гиц гэж зайлвал олгоотсон хагалгаанд орох гээд байгаа гэж байгаа шүү нөгөөдөг чинь зайл. Энэ хүмүүс бас сэтгэл санаагаар унагаж аа. Яад юм бас тэр чинь гоё шүү дээ бас. Бас нэг төрлийн кайф шүү дээ. Наа хэсэг чинь бол гоё. Ээ энэ ара. Энэ Пүү энэ ара энэ гоё байна. Та нар авраа. Яг энэ өвчний өөх. Янз юм байна. Энэ хүнсний скотч ажиллагаа сайн байгаа үстэй. Хүнсний скотч бол яг ингэж гоё зөөлөлдөг дүрмийн дагуу. Энэ чулуу бол ёстой манай чулуунууд бол онцгой чулуу байж. Тийм байна. Үгүй, энэ цагааныг би харин зөвлөсөн юм аа. Монголын цагаан чулуу бол яадаг ч байхгүй. Тэр тусмаа гоё байдаг. Сайхан энэ багалзуур хувааж идэх хүн байвал багалзуур хувааж идэх. Merry Christmas. Йоо, манай гэрлийн шувуу бол юу Хантер Вали гэрлийн шувуу цаашаа биш дээ чи. Ээ. Аваад нэг удааг болохоор За, сайн байцгаана уу? Тэглээ. Тийм байна. Яасан гоё сууцгааж явах юм бэ? Зүүн Баян 2006. Э, шивээс шаарэ. Монголчууд бүгд ингэж Ер нь бол бүх болоогүй даан юм. Тос бүдгүй. Түрүү манайс одоо 30 минут байна гэж. Бора бора ора оросе орси мамо ире иресе. Яа, аймар. Voice дээр байсан бол би шууд эргэж харлаа. Манай багт ор. Voice бараг чи voice-д орооч хөргөж оруулчих л дээ тэр. Тэгэж харахаар байна. Тэрнээс ирэхгүй шүү. Цар сурнаа дуулаад гэдэг. Өчигдөр юу болсноо өнөөдөр санадаггүй. Өвөрт минь хэвтэй хүнийг ер таньдаггүй. Өрөвгөр Энэ төрөө ачиж юу? Төрөө. Нааш харагш. Хач хач. Юм асууя. Эрэг шуурга мөч. Юу вэ? Нөгөө цааш нэг гол байгаа штэ. Гол доор баригд. Наа чи халууцаад байна гэдэг байгаа штэ. Тэнд нөө ус байгаа, тэр усыг чи хойноос нь асгачих байна би чи. Бүх сайхан сайхан суу. Тгөө. За чи энэ талаар яваад маань энэ талаар яваад тэгээд цаадах чи мэдээгүй байгаа заа. Лашаач. Тэнд ус байгаа тэр цэнхэр юуны ус. Өчигдөр яасан өчигдөр жаахан наасан. Аа манайхаа одоо ингээд явах бэлтгэлээ хангаад одоо ингээд сайхан байцгааж байна даа. Сайхан баярлсан уу өнөөдөр? Гоё. Гоё байсан уу? За анхны влогт явсан сэтгэгдлээ хэлээч дээ. Анхны влогт Тэ? Та хэд чи үнэхээр бас гоё явдаг юм байна. Тэгээд дээрэс нь бас юу юм бэ? Аягүй гоё бэлдэж явдаг юм байна. Яа тийм. Төлөвлөгөөтэй бүхэн төлөвлөгөөний дагуу явдаг чинь аягүй гоё санагдлаа. Сайхан буудаг хийж өгсөнд баярлалаа. Яа гай гай. Яа. Сайхан боллоо. Сэргээл явж байгаа шүү дээ. Яа. Янз байна уу? Чамайг ч одоо нозоороод энэ хэр чи одоо ялч ингээ проект одоо анхны үнэр ялаа штэ. Сонголоо штэ одоо. Чи тэгэхдээ арай азтай гоё барагдууллаа шүү. Ямар гоё сэргэж. Я гурил мөрөл цацсан бол одоо яан те. За. За амар жочлоо. Манай төрөө гоё шүү. Тэглээ. За ер нь тэгээ дугаар болгон дээр нэг пранк хий гэж ерөнхийдөө яригдаад байгаа шүү манайхаа. Хамгийн бага пранк хийснээс бас ажил хийж байгаа болохоор нь одоо боллоо шүү дээ. Баярлалаа. Бүгд бөөрөнхийлөө зурж байна дотрыг минь. За пранкийн ажил явдал сайхан боллоо гэж. За бид нар одоо оффроуд хийн. Kelly Rock Trail гэдэг зам байгаа. Бидний урд нь яваад дуусгаагүй, дуусгаж амжаагүй. За тэр замыг энэ удаадаа дуусгая гэсэн төлөвлөгөө бол байна. За манай влогт одоо шинээр нэмэгдэж байгаа шинэ Wrangler байна. Номер сүртэй тэр хас гэж байгаа. За манай Болдоогийн машин байна. Юу гэнэ? Болдоо боги. Өө боги гэж. За энэ бол угаасаа ойлгомжтой. MGL тэг тэг тэгнэ. Coffee time, а? Одоо нэг strong extra cold. Extra cold. Wow. Stop. Юу уух юм? Coffee time, а? Yes, coffee time. За нэг машин үлдэж энд хоол хийх гэж байна. Гурван машин оффроуданд явлаа гэж. Ямар хоол хийх гэж байна зэн тэ? Яг санаанд орж ирсэн хоол. Юу штэ гоймонтой шүл штэ угаасаа. Гоймонтой шүл юм уу? За гоё гоё. Ясны шүлэн дээр сайхан гоймон. Бандгийнх юм уу? Хэрцэн гурил байлаа. Гоймон ч юм, туузан гоймон байна. Хоолндоо санаад яваа. Тийм ээ. Тэ оффроудандаа санаа зов тий. За оффроудандаа санаа зовъё. За оффроуд руу ороод ирлээ. Энэ цонхоо авах уу? Яах вэ? Би авчих. За. Kelly Loop Trail гэдэг зам байна даа. Би гараад. Яа. Гараараа шууд түлхээ гаргаж байгаа юм те. Тийм шүү дээ. Ямар аймар юм. За, өнөөдөр надад ураад өгөх юм байгаа үстэй. А юу ер нь жоохон айж на юу яасан? Өмнөх дугаар дээр нэг юу яасан шүү дээ. Дугуйгаа мулталсан. Тэгсэн. Дугуй мултлаад тэрнээс болоод энэ өрөөл жоохон гэмтэлтэй болсон. Ийм гэмтэл болсон. Оо, тийм биш үү? Нэг ядаж тамхи. Өө, тийм биш үү? А ер нь тэгвэл зөөлөнд явахгүй бол хэцүү байх шүү. Энэ удаад энэ дээр ямар ч юу яана. Жоохон зөөлөн. Гайгүй нэг хаарч руу орохгүй. Хажуугаар хөнгөн явж байгаад арын хоёр машин яриа хүчийг үзнэ. Тэгээ те. Тий. Энийг одоо Сидней орж байгаад энийг янзлуулахгүй бол сая ихтэй хоёр талаа үнэхээр зав байсангүй. Засварын газар орж чадсангүй. Өнөө өглөө манай механик маань засах гэж нэлээ үзсэн. Түгжээнд бага байдаггүй. Одоо ингээд наа гээд Тийм ээ. Наа чи бүр хөдлөөд шүү дээ наашаа цааш. Алдахгүй удирдахгүй болж байгаа бол тэгээд Бадран шүү дээ. шүү дээ. Аа, тэгвэл өнөөдөр нэг зөөлхөн зуутаад явчих юм байна те. Зөөлхөн зуутаа. Тэ. Оффроудын энэ дээр өөрөө юугаа сонгох чинь ингээд easy, medium, difficult юм тэгээд ингээд өөрийнхөө машины оруулаад бүх тоног эхэлсэн юундаа оруулангуут миний машинд тохирсон замыг нь сонгож өгдөг. Аа, за. Одоо энэ анхааруулсан улаан молон эднэр мөр их аюултай бороо мороотой. Тэгээ ингээд эндээсээ харж байгаад easy замын цэнхэр ингээд харлаад анхааруулга тэмдэг хаачихсан ийм оффроудын. Юу гэдэг нэртэй аппликейшн наа чи? Mack Truck. Аа, Mack Truck. Ямар юу юм бэ наа чи? Канат зузаад. Юугаа өрүүлээ. Урд хойд хоёрдоо тэгэнчлээ шүү дээ. Тунсан юу ч байхгүй. Тэгээ хойно тулчихсан байхгүй юу? Урдаа ч гэсэн яг эдгээр. Гайгүй мэн үү? Наа чи асуудалгүй юм. Аа, наад нэг хад чулуу чи ямар эвгүй чулуу вэ те? Тэгээ энэгээр явуулахгүйгээд бүр хөрөөдөөд унагаачихсан биш шүү дээ албаар. Яг энэ доор нэг залуу тавьчих. А би эндээсээ бичье. Би зүгээр юу хөө зүгээр тэр дотор мотор суугаад юу хөө. Аа юу гоё гэж аймар. Оли гаднаасаа л бичье. Тэ та хэд хурданд GoPro аваад тэр юу мунда хий. Кофе мэпинда зоо. Тэ. Тэнд нэг байсан. Дотор мотороос нь худлаа юм байна. Тэнд. Зоргоод нэг байгаа. А байгаа. Ер нь GoPro байгаа шүү дээ манайханд. Өөрсдөө л машинд наахгүй. Гараараа түлхчихсэн явчихсан. Аа зөөл. Аа ийшээ. Ийшээ. Нөгөө тийшээ дар. Ийшээ дараа. Дарагдахгүй наа. Ой ой ой. За наа ч хойноос татахгүй болохгүй болсон. Ой одоо өрүүл нь болохгүй нэг. Энэ тул эргэн хурдлаглаа хийж байгаа жоохон яг энэ дугуйгаа гаргач. Энэ дугуй чинь эргэн гудаад ингээ гацчих. За одоо наашаа дар. За тэгээ зүгээр боллоо. Яг энэ дээр бол байна да. Автрал ийшээ орох нь хараад байгаа. Болохгүй доор нь юм ийж байгаа буудлаа. Энэ доор нэг чулуу ихгүй бол наа чинь хойдлын гүүприйг шаах юм. Одоо тэрэн дээр уусаа дугуй авчирна да. Энэ ч гоё дугуй байгаа тэр. Аа. Дөө дөө. Яа. Гоё гоё. Яг л гоё. Гоё. Дугуйгаа ийшээ. Дугуйгаа ийшээ. Ямар ч асуудалгүй. Яг Эркэж шиг эргэрээ таваагаад Тэрэн дээр угаасаа дугуй ингээ аваа явчих. Өөрөө юу? Тэгээ хооронд хэсэгчгээр ингээд. Тэгээ эрэг рүү тулчингууд буцаад нэг жоохон хурдгаараа баан паа дугуйгаа эгшилж байгаа тэгээ доош бууж. Ямар аймар яргуур харагдаж байна. Аймар харагдаж шүү дээ урдаасаа. Тэгээд түр зогсчих юм уу? Сая яг ингэж авсан дараа дараа. Ай ой ой ой. Ой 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 ой. За нааш. За. За. Гоё. Механик машин энэ дээр бас юу байна шүү. Жоохон огцомдоод байт юм байна. Дараагийн буудлын дээр. Чиний машин чи дугуй мугуй нь яг яагаад байгаа ингээд ингээ эксэлч мэкслээд шүү дээ ингээд. Арай салаад яваад юм. Тэ? Машины дугуй мөн үү биш үү гэж бодлоо шүү дээ. Аалзны хөл шиг. Урдаас бол ярваас юм л харагдаж байна. Яа, доторх салоныг нэг танилцуулчих. Ийм бор өнгөтэй юм тэ. Хянасан бар. Гоё юм шүү. Энэ урд дугуй нь маажаад байх чинь яа гарахгүй. Энэ хот дугуй энд болчих. Аа, тийм ээ. Опла. Онгоос гарсан. Оо, тапла. Гайгүй. Наа чи бас шүргцэн үү? Эндлийн дарахаар Гүүпрээ цохингуут наа чи бүлтрээ гараад ирсэн. Эндлийн дарахаар наад гарч байна. Өөр. Энэ чи яагаад салаад байна? Би штурм хийх юм уу? Аа, хэрэг болвол гэж ба. Гайгүй байна уу? Наа чи доороо зөөдөн шавартай гайгүй. Тооц яаж вэ? Номер яв. Янзлмаар юм байна. Салсан юм уу? Энэ ингээд энэ хүүхнээс ингээд илүү гарсан учраас. Ер нь хэрэггүй ид байна гэж. Энийг угаасаа нэг солих байгаа юм аа. Энэ чинь дугуйн дээрээ юугаа номер. Бараг энэ номер энэ дээрээ болсон юм. Энэ камер шүү дээ. Тий, камерынхаа дээд талд болчих шүү дээ. Оо, свет татсан юм шүү дээ. Тийм ээ. Тэр шүгэр уугаад. Тийм байна. Наад чи яг хороохоор зөв. Угаасаа л цогцсон байна тэнд. Яагаад гэхээр ар талын хоёр дугуй Энэ дээр ирэхээр Тий. энэ яг цогтон гол юм уу? Яг хороопон дээр таарна. Энэ угаасаа цогцсон л байна л да тий. Цогцоо цогцоо. Шар машин гарсан байна. Хар, бор, цэнхэр. За. Аа, чигээрээ чигээрээ чигээрээ. Оо чи ямар ч асуудал. Йоо. Юм байсан уу? Энэ яар. Энэ бол гал. А? Лок нөө? Буцаа локтой гэх юм те. Машин биччихээ шээ. Аа. Би хамаагүй тэр зогсож болохгүй. 3 7 1 болсон шүү. Одоо Наад дугуй аймар юм өндөр иргэнээр шатчих байгаа байхгүй юу? Йоо ёо. Манайх шигээ жоох ингэж орж ир. Тэгэхээр аягүй эвтэйхэн яаж. За одоо тэгшид. За ёо ёо ёо. За цаа зүг болоогүй шүү. Болоогүй. За одоо. Торомцтой гоогүй. Ой, ой, энэ рүүгээ. Наа чи. Оо, чигээрээ. Энэ бүр гоё гараад. Тэглээ. Гоё. Янзын гарлаа. Эркэ зогсож байгаарай. Хайртай. Энэ зам мухар зам биш үстэй. И юу гараад ирэв ээж? Байж байгаарай. Бурхан нь бууя, байж бурхан нь бууя. А бурхан гэ буугаад юм. Бичи гаднаас бичи, дотроос бичихгүй. Чи аюултай чи. Аюул. Ян чи үзээтэй зам байх чинь вэ? За энүүгээр бол худлаа авах уу? Тэ? Ийм аймар нухчаатай. Энэ дээгүүр давах хэрэг гарна. Тэгээд энэ бол худлаа юм байна уу? За яг хөө саяныхаагаа давлаа гэж бодоход чи ингээ бүр цаашаа үргэлжлээ явчих штээ наа чи. Айгуу хол. Энэгүүрээ ч явах юм. Энэгүүрээ бүр явах юм уу? Энүүгээр хэцүү байгаа сте. Энэгүүрээ явах. Энэ талаараа. А Болдоо чи явнаа л гэдэг. Явалгүй энэ цаг юу гэж ярих. Би л байсан бол явахгүй энүүгээр нь явна гэж. Ийм аймар нухчаатай, ийм аймар зам шүү дээ. Камерт л бага юу харагд, сүртэй биш харагдаад байна л да. А явахын хувьд бол явсан байна уу? Энэ юунууд. А тийм байна. Яваагүй удсан байна те тэгэхдээ. Тэгэхдээ энэ худлаа байна уу? Зүгээр цаад талаар нь явчихъя яасан бэ? Энэ талаараа яваад энэ дээр нэг бичүүлээд үзэх юм да. Цаад нь гайгүй юм байна. Энэ талаар одоо зүгээр цагаан гараад яг энэгээр явбал нэг жоохон юу болох. Тэн дээр угаасаа бүх машин турна. Шааж үзсэн юм уу? За тэгвэл тэгт. Чи энд машин ингээд шүргэн штэ тий. Машин шүргэх гээд бол чам ухраагаад тэр одоо винчтэй гараа авчицаа юу. Машин Ийшээ зүг ухаж бол өөрөө гарууд гарчих юм тий. Ийшээ юу? Ингээ нөгөө гарч штэ. Ингээд шууд гарч штэ. Машин зурхгүй юм. Чи юу машина хуулгачихсан юм уу? Яг юм уу? Хуулгачихсан юм уу? Хуулгарсан юм уу? Хуулга. Хуулга. Хамгаалалт хуулга уу? За. 50 явнаа л. За яг тийм. Одоо яг тийм. Зөөлөн тавина, зөөлөн аймар зөөлөн. Одоо юу гоо явахгүй. Зогсоо. Энд өндөр болохоор улам гараац чи шахна. Жоохон буц. Харж байгаад буцсан шүү өгшөө. Харна шүү, харна шүү. За зүгээр яв. Яв. За мөн. Дугуйгаа авируулж явсан. Авирж ирсэн. Тэгээд халтраад явчлаа. Халтраад орно. Угаасаа халтраад орно л доо. Энэ та угаасаа аймар хүрсээр байна. За тэрийг нэг жоохон гараачтай өгч зөөцөө яваад ирлээ. За хавраар. За нэг өндөр хадгалсан. Зөөцөө. Яг зөө. За боли урд бампер тулчлаа. Дөрвөлээ ийшээ дар. Ийшээ дар. За одоо тэгэр. За наач машин зурах юм байна уу? Дэмий юм дэмий штэ. Машин зурах юм байна. Наад чинь нөгөө винч тракны зам штэ өгшөө. Турбо араамцаа машинууд явдаг тракны зам байхгүй. Одоо чи энэ твшин энэ дээгүүр ингэж зурж явсан байгаа байхгүй. Тийм байна. Тийм байна. Энгээр эсвэл Дэмий юм байна, дэмий юм байна. Болдоо. Ингээ ороод. За энэ ч яг уу аргалаа гараад ирлээ. Тэр дээр бол ёстой бүр ёстой аргагүй байна. Тэндээс өөр аргагүй байна. Би Бидэнтэй хамт инээд баярыг маань хуваалцаж, айгам халуунд хүндхэн замыг туулсан эрхэм үзэгч та бүхэндээ чин сэтгэлийн талархал илэрхийлье. Үзэгч та бүгдийнхэн дарсан лайк, шеэр болгоноос бид чинь эрч хүч энерги нөхөд дараагийн аялалдаа морддог юм шүү. Дараагийн аялал дараагийн түүхтэр дахин уулзцгаая. Шинэ ондоо эрүүл энх эрч хүчтэй байж мөрөөдлөө зоригтойгоор бүтээгээрэй.